14-р хичээл. Кевек төлөвлөгөө. Хагоб сургуультай холбоотой үг хэллэг. Чинаг Чинаг анги дэвших. Юхаг Юхаг гадаадад сурах. Оахагёнсү Оахагёнсү хэлний дамжаа. Тэхагвон Тэхагвон магистр докторийн сургууль. Чигоп ажил мэргэжилтэй холбоотой үг хэллэг. 통역사 통역사 хэлмөрч. 외교관 외교관 дипломатч. 교사 교사 багш. 군무원 군무원 дүрийн албан хаагч. 변호사 변호사 өмгөөлөгч. 은행원 은행원 банкны ажилтан. 기자 기자 сэтгүүлч. 기술자 기술자 инженер техникч. 교수 교수 профессор. 사업가 사업가 бизнесмен. 비서 비서 нарийн бичиг. 직장 ажлын газартай холбоотой үг хэллэг. 여행사 여행사 жуулчны компани. 항공사 항공사 нисэх компани. 신문사 신문사 санины газар. 방송국 방송국 телевиз радио. 호텔 호텔 зочид буудал. 출판사 출판사 хэвлэлийн газар. 무역회사 무역회사 худалдааны компани. 건설회사 건설회사 барилгын компани. 과목 과목 хичээл. 관광지 관광지 аялал жуулчлалын газар. 글쓰기 글쓰기 зохион бичлэг. 기타 기타 бусад. 꿈 꿈 зүуд мөрөөдөл. 동안 동안 турш. 등록금 등록금 сургалтын төлбөр. 벌써 벌써 аль хэдийн. 봉사활동 봉사활동 сайн дурын үйл ажиллагаа. 상 상 шагнал. 인기상 인기상 өргөмжлөл. 일시 일시 түр зуур. 입학 입학 сургуульд элсэх. 자르다 자르다 хайчлах. 졸업 졸업 сургууль төгсөх. 근타 근타 таслах. 내려가다 내려가다 хөдөө очих. 다녀오다 다녀오다 очиж ирэх. 대상 대상 объект эсрэг этгээд. 언제든지 언제든지 хэзээ ч. 우수상 우수상 шилдэг шагнал. 운동장 운동장 биеийн тамирын талбай. 응원 응원 хөгжөөн дэмжих. 최우수상 최우수상 хамгийн шилдэг шагнал. 취직 취직 ажилд орох. 특히 특히 ялангуяа. 학기 학기 хичээлийн улирал.